Шинэ Зеланд яг Швейцар Монголын баглыг хооронд Монголын байгалыг хооронд нь хослуулчихсан тийм гоё байгальтай газар юм байна. Нэг ялгаах юм нь гэвэл энэ ургамлууд нэг сонин. Одоо Монголд болон Швейцард байхгүй. Чи миний ард байгаа ургамал ийм том ийм гоё ургамал байна. Одоо энэ зуны цаг нь жоохон сэрүүтэр байна. Гэтэ нэг өнөөдөр нэг 11 хэм байсан бах. Өмнө дарал нь бол жоохон сэрүүхэн. Яагаад тэгэхээр экваторын бүсэс холдож байгаа учраас хойд арланд дулаахан байдаг юм байна. Тэг бид нар өмнө дарлаар нь 10 хоног явж байгаа. Тэгээ энд дэлгэр хоршоо байхгүй. Тэгэхээр бид нар Гленорки хотоос тосгоноос хүн суулгаад тэгээд одоо орой хоолоо идэж байна. Өнөөдөр нэг 2 цаг алхсан. Тэгээд энд ангийн мах ингээ бугын мах байна. Бугын махан хяам. Тэгээд энд огурцээ байна. Хоёр төрлийн бяцлаг байна. Тэгээд улаан лойл, тэгээд хаардлагатай мэдээж хэрэг улаан дарстай. Ингээд энэ Дивааж нэртэй газар сайхан амарч байна. Манай ордон